ингээл энэ махцсан биеч чинь нэг амар ам олон байх гад тэрний төлөө ер нь хүн ахын зүтгэж шүү дээ. Эсвэл чи нөгөөх нь яг үнэндээ яг мөн чинь нартаа бол өөр их зүйл биш байгаа гэдэг. Охиод явчих юм зүйл. Тэрийг л амарган болон байвал би амарган болон байх. Энэ жаргалтай бол би жаргалтай болчих юм шиг бодоод байсан. Гэсэн чи цаана яг жинхэнэ миний гэдэг зүйл нь сэтгэл нь байгаа гэдэг. Тэр сэтгэл ерөөс анзаардаг гэдэг. Тэр сэтгэл бол зүгээр л нэг энэ махцсан биений боол юм шиг. И төрөнг нэр алтрын боол юм шиг тийм ээ. Тийм болгоод явцсан. Тэр нэг мухаж мухагсан мтэгөө тийм бодлоос үүдэг. Тэгээд одоо бид нэ миний чиний гэсэн тэр маш хүчтэй. Одоо шунал, уур, бухимдал, атан орсол, омог дээр юм өстэй таттай. Тэгээд тэрнийх их хэрэг одоо элдв янзын хилэн зүйлдсэн байна. За садан бусуудч байхгүй болох бөгөөд садан нуудч байхгүй болно гэж. Би ч өөрөө байхгүй болно. Тэрчлэн бөгөөд байхгүй болно. Тэг. Яг үүндээ бол одоо бухимчин байхгүй болно гэж шүү дээ. Чиний дургуутсад байсан бухимдаа дуурлаад байсан. Тэгээ бухимдаа зуурлаа тэрийг одоо хорлож одоо чадах гэдсэн тэр чиний дайсан гэдсэн. Чиний үгүй хатаад байсан тэр зүйл чинь угаасаа байхгүй болно. Хүссэн үсээ байхгүй. Чи одоо уурлал тийм ээ. Юм уу зүйл одоо мэднес талд ороосоо байхгүй бол бас тийм уурлаад ингэж бодоолох шаардлага байхгүй наа чи угаасаа өөрөө байхгүй болох зүйл. За чи тэгээ садан төрлөө тийм ээ өөрөөсөө ингээл надтай одоо үргэл чамд байгаасаа ингээсээ тэгээсээ юм байгаасаа тийм байгаасаа гэл тийм ээ. Ирээсэл тэрэл байхгүй бол амьдрал утахгүй болох юм шиг тэр байвал одоо хань юм сайхан болчих юм шиг ингээд багтаад захрыг байхгүй наа чи угаасаа байхгүй болно л гэж шүү дээ. А тий өөрөө энэ махцсан биендээ бас ингээд шунаад тачаа. Энэ одоо баг. Би жоохон та шарах сориу гараад жоохон эдээ мэр гарчихвал учруу их санаа зовоод айгаалт юм. Тэгэл нойр бол нас гараад. Ингээд энэ махцсан биенд хэч шунцсан ингээд их шаардлага байна. Наа чи бүр зүгээр нэг яр шарах гарах төдий байтугай наа чи. Наа чи бол зү жижиг гэн зүйл нэг. Наа чи бүр мөхөд алуу болно шүү гэж тийм. Мөхөд алуу болоод эцэг нэгэн цад өгтөх хооны хаал бол. Тэгэхээр энэ нэгээр тэ энэ байхгүй болох нь хэзээ байхгүй болох юм хэрэг. Ямар ч таашгүй гэж тийм. Хэзээч байхгүй болч мэдэх юм зүйл. Тэрс ийм ямар ч тийм одоо батгүй баттай тийм зүйл биш тийм. Ямар ч тогтургүй. Ямар ч одоо магадлалгүй тийм. Тийм зүйлүүдийг маш их одоо бүхэндээ тогтвортой маягаар. Ерөөсөө л энэ байвал би одоо яг болчих гээд. Энэ байвал яг л болох гээд юм л байна. Юм хит их тийм юу хөтгдөв. Хит хүчтэй. Одоо туушширсан тийм найдлага төрүүлт. Энэ л байхгүй болчих болох гээд байна гэсэн. Хит их туушширсан тийм үүсгэлээ төрүүлт. Гэвч яг тэр төрүүлэт байгаа тэр цаавж л чинь ерөөс тийм зүйл юмсэн биш юм. Мөн ч нартай. Тэгээ тийм зүйлийн төлөө ингээд маш их одоо хилэн зүтгэр хураасан байх шүү дээ. Тийм зүйлийн төлөө мөн чанараа нь ойлгоогүйгээс болоод өөр маш их одоо мухагс тэл ирэхэд тавцсан байна. Маш их одоо уур шунал атом ирэхэд тавцсан байна. Тэрнээсээ болоод өөрийн их цоосон юм, бусдыг ч их цоосон байна. Ерөөсөө л ингээд мухагс тэнийл ирэхэд тавсаар байгаа. Тэгээд асар хилэн цугасан байна. За тийм болохоор зүүдний амгаланг амссан мэт. Алин зүйлийг эдлсэн тэр бүхэн дурдлын орон болно гэж.
өнгөрсөн бөгөөд үл үзэгдмөө гэж. За тэгэхээр ерөөсөө энэ амьдрал ингээл саний одоо бүх зүйлүүд чинь ерөөсөө сайхан зүү зүүлэл босоод байсан юм шиг тийм зүйл юм а гэж тийм. Тэгвэл нэтийн зүү зүүлсэндээ тийм гой зүү зүүлэлээ дэ ийм муха зүү зүүлэлээ дэ гэж босч ирэхэд нэг төр зүүд бол нэг хуурмаг тийм зүйл байдаг шиг энэ амьдралд тохиолдож бүх зовлон жаргал мөн чанартай юм бол өөрөө ингээл тийм зүйл байдаг гэж. Тухайн тухайн тэрхэн тэрхэн үедэл тохиолдож тохиолдож өнгөрдөг тийм л зүйл. Амьдрал тохиолдож бүх юм. Тухайн тухайн тэр цаг үедэл тохиолдож тэгвэл өнгөрдөг тийм зүйл. Син тэгэл шалтгаан нөхцөлийн зөөрө бүрэлдүүлж чадвал чинь тэгэл засагтай явчихдаг. Шалтгаан нөхцөлд бүрэлдүүлэхгүй бол улам хүндрээд явчих. Тийм л зүйл. А тийм болохоор тэр бол ингээд бидний амьдрал тохиолдож бүхэл зовлон жаргал юм. Садан төрөл өөрийн мах цусан бэ өөрийн тэр эд баялаг юу байна? Гадна талаас ата би болох гэдэг байгаа тэр бүх зовлон жаргал би болж байх тэр зовлон жаргал бүх юм бол ерөөсөө тийм зуур зуурдын та сайхан бухаар тэр мэтрийн жасан тэр зүуд мэт тийм зүйл юм агч. Тийм болохоор энэ бүгдд бол төдийлөн ачаал бүгдл өгөх нь буруу юм агч. Яг гол ачаал бүгдл өгчүүлчих юу гэхээр өөрөө чинь сэтгэл юм аа гэдэг шүү дээ. Өөрөөхөө сэтгэлд л ачаал бүгдл өөсөр гадна талд одоо юу болж байна гэдэг вэ? Тэр бол шалтгаан нөхцөл ярих гэж болох ёстой юм болол юм. Тэрийг бол би өөрчлөхгүй боломжгүй хэвчтэй. Гадна талд болж байгаа зүйлийг өөрчлөх бол яг оо надийн зүгээс хүчтэй нөлөөлж болох тийм шалтгаан нөхцөлд бүрдсэн үед л би хүчтэй нөлөөлж чадна уу гэхээс биш. Ер нь бол гадна тал болж байгаа бүх зүйл би бол нэг хүчтэй нөлөө үзүүлж ерөөс чадахгүй л. Тийм байж ажил одоо тэр нь дахит их одоо санаа зовоод айгаал юм ага шунал уурлал хатаа ломогт бол ингэж яваад тах юм уу? Ямар ч тийм тух хүрг димэрлийн зүйл болчиход байгаа юм шүү дээ. Харин миний одоо хамгийн одоо нөлөө үзүүлж чадах байц шийд чадах үү? Бүрэн эрх мэдлэн байгаа зүйл юм. Миний сэтгэл юм. Өөрөөхөө сэтгэлийг өөрчлөх, өөрөөхөө сэтгэлийг ямар болох вэ гэдэг нь харин жинхэнэ миний гарт орж ирэх, орж чадах зүйл гэж байна. Энэ бол миний удирдлаганд орж ирэх боломжтой зүйл. Одоос гадна талд байгаа зүйл бол ямар ч боломжгүй л байна. А тийм болохоор тэр гадна талд байгаа зүйлүүдэд одоо тэгж их одоо хорогдно санаж тэрнээс өөдөж одоо тэгж их одоо ууралж бохомдож тэр уур бохомдлоос үүдж тэгж их одоо атаархаж амг дээрнгөөс төрүүлсгэж айж имэж гомдож сөхрөж ингэж явах шаардлага алгаа гэж тэрэн дэх одоо их хэдэг ачаал бүгдлөө одоо ингэж явчихаа. Өөрийгөө ойлгохгүй, өөрийнхөө дотоод сэтгэлийг таньж мэдэхгүй. Тэгээд ирэхээр улам их зовлон гэж шалтгаантай хүлэгдээд, улам их одоо ёсоор тун үйлдэл давтаад, улам их одоо ингэж зовлонд бариулаад ингэж яваад байна гэж. Тэгэхээр анхаарах шатга зүйл чинь дотор байгаа шүү гэж хэлээд байна шүү дээ. Гадна талд анхаарах хэрэгтэй зүйл ч байхгүй гэж. Гадна талд байгаа зүйлийг ойлгоод авчих хэрэгтэй гэж. Бодтоор нь хараад сур. Мөх бус мөч нартай. Мөх бус мөч нартай. Тэгэхээр одоо туйлын тим юм сайхан гэж итгэж явах боломжгүй зүйл. За тэгээд өчнөө одоо мөх бус юм туйлын одоо юм сайхан одоо этгээд явах зүйл биш учраас тэрний эсрэг талаас нь этгээд яваад байл улам их л зовоод байх юм байна. Улам их зовоод. Юунаас жоогч одоо
хийх одоо тэгж туушширч ингэж бодож хүлээлт үсгэж стил хийх одоо тэрнээ одоо зуурын хөлн төдий чинь улам их одоо зовлон шанал бий болох юм байна гэдэг ойлгох хэрэгтэй л гэж шүү дээ. А тийм болохоор тэр бүхэн чи юунаас бий болоод нэхэр тэр гадагшаа хэтийг халбаж ачаал бүгдлөө гадаад одоо орших мөн чанараа одоо орчлонгийн мөн чанараа таних ойлгохгүй бас өвөгдөд юм бий болоод тэгээд гадагшаа цацраад ахаар дотгошоо анзарах сөхөө гарчихгүй дотоод сэтгэлдээ юу болоод байгаа өөрөө өөрийгөө ойлгохгүй болоод ирж байна. За тийм болохоор төрхөн зүрийн энэ амьдрал энд амьдрал эндч тийм ээ садан хэрэг садан бус олон ногцсон гэж тэдгээр нь тусад үлдсэн хэлэнц үл барагдах олон өмнө нь байна гэж. Тэгэхээр төрхөн зүрийн амьдрахын амьдралд би одоо өөрийн садан болоо садан бус өөрт тамаатай болоо тамаагүй гэдэг ч юм уу ямар л зүйл үн тэдгээрийн тэдгээрээс хамаарад тэдгээрээс болоод ян зүрийн одоо хэрнээс төдг хураасан байна. Тэр хэрнээс төдгөөс чинь хэнд үлдэхээр надад өөрт үлдэнэ гэж. Одоо хэн нэгний төлөө уурлаалаа. Эцсийн дүндээ тэр уур одоо хэнд үлдэхээр надад үлдэнэ. А тэр уураас болоод хэн хамгийн их зовх нь хэн гэхээр би өөрөө зов. Одоо ч би өөрөө зов чинь уурснаас болоод би одоо ч өөрөө зов чинь ирээдүйд ч би өөртөө маш их зовлон бүтээн байна. Тэгэхээр энэ бол одоо ингэ барагдчихгүй их одоо зовлон өмнө нь ч байна гэж тийм. Бидний хумсргүй ахуунаар ингэж хэлэн сураасан. Одоо ч өөрөө зовж байна. Ирээдүйд ч одоо цамаг асар их зовлон гэдэг өмнөс ч ингэ ухтаад байж байгаа шүү. За тэдгээр нугуудыг одоо тэдгээр бүхнийг тэр метр одоо зуурдын хэмнэн би өөрөө үл онсноор за мохой хэрэгэд шунал уураар бэлтгэл хэлэнцээ олонтаа үлдчихэ гэж. За тэгэхээр ингээд бүх юм одоо зуурдын мөн чанартай мөх бус мөн чанартай гэдгийг ингэж ойлгож ухаараагүй энэ бас үүтэд тэгээд одоо бүх юмыг хэд туушруулад бүх юмыг одоо хэд туушруулснаас болоод хэд их хүлээлт бий болгоо бодит байдлаас нь давуулсан хүлээлт бий болгоо тэр бодит байдлаас давуулсан хэд их хүлээлт бий болоод тэрнээс үүдэлт одоо маш их шонол бий болж байна маш их уур бий болж байна одоо хорсол өнгө төр юм бий болж байна тэрнээс үүдэлт бидний энэ зүү зогсгүй үйлдэлүүд хийсэн байна. Энэ бүхний одоо намжилмуу гэж одоо тэгж басч байна тийм. За тэгээд өнөөдөр бас өдөр явагдах тухайн энэ хөргөө дүндээ явж байна. Та анхаарал төвлөрсөн бүхэн бүсдээ маш их баярлалаа. За тэгээд дараачийн. Ах, тэр баяртай.